Монгол улсын ашигт малтмал болон түүний дагалдах үйлдвэрлэлийн салбарт цахилгаан, барилга, механик болон мехатроникийн чиглэлээр мэрэгжилтэд ажилтны шаардлагатай байна. Тиймээс төр хувийн хөвшлийн төвшлийн хүрээнд Монгол улсын хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, оюун толгой компани, холбооны бүгд найрамдах Герман улсын Pesto Didostki компани болон холбооны бүгд найрамдах Герман улсын эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн яамны санхүүжилтээр Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэг Дархуул аймаг дахь Уулуурхай эрчим хүчний политехникийн коллежтэй хамтран мехатроникийн сургалтыг явуулж байгаа бөгөөд өнөөдөр иж бүрэн тоног төхөөрөмжөөр хангагдсан лабораторийн нээлтийг хийсэн юм. Мехатроник гэдэг нь механик програмчлал, электрон гэсэн шинжлэх ухаануудын цогц нэгдэл ажээ. Амигт хуулуурхай эрчим хүчний политехник коллежийн Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэг, Германы засгийн газрын санхүүжилтээр цахилгааны мэрэгжлийн лаборатори, мөн мехатроникийн лабораторийг ингээд төслийн хүрээнд нийлүүлэгдээд одоо хичээл сургалтанд ашиглах гэдэг өнөөдөр нийлтийн хэрэгжүүлж ажиллагаа болж байна. За, энэ бол одоо маш орчин үеийн үйлдвэр ажиллагааны нэгжид компаниуд одоо маш хэрэгцээтэй юм мэрэгжил. Энэ мэрэгжлийг одоо Монголд анх шинээр нээж ингэж манайх хичээл сургалтад явуулж байна. За, энийг одоо бас амжилттай болгоход Германы хамтаа ажиллагааны нийгмийн хүрээнд багш нараа мэрэгжилт мэдлэгийг дэвшүүлсэн мөн ном сурхчиг, гарын авалга, багц танах хүмүүс 100 хангагдсан ийм ижүүрийн лабораторийг одоо өнөөдөр бид нэрхэн нийлтийн ажиллагаа хийж байна. Ашигт малтмалын салбар дахь түншлэлд суурилсан мэрэгжлийн боловсрал сургалт төслийн хүрээнд энэхүү лаборатори нэгдэж байгаа юм. Ингэснээр оюутнууд дадлагын хичээлд шаарлагтай тоног төхөөрөмж сурхвчиг, гарын авлагаар хангагдан хүнд хөнгөн үйлдвэрлэл цаашлаад уулуурхаан салбаруудад хөдөлмөр эрхлэх боломж нэгдэж байна. Мехатроник гэдэг мэрэгжил нь болохоор одоо бос мэрэгжлүүдийг бодвол одоо 3-4 мэрэгжлийн цогц гэдгийг утгаараа бос мэрэгжлүүдээс хамаагүй илүү илтав тийм ялгаатай байгаа. За, тэгээ мехатроник гэдэг мэрэгжлийг яагаад сонгосон бэ гэх юм бол мехатроник гэдэг нь одоо дөнгөж саяханаас Монгол улсад ингээм мехатроник гэдэг мэрэгжлэр сургаж эхэлсэн. Тэгээ ихтэй Монгол мехатроник мэрэгжэлтэй хүмүүс Монголд ховор байдаг учраас маш тийм эрэлт хэрэгцээтэй мэрэгжил. А тийм болохоор би өөрөө одоо хувьсаа мехатроник гэсэн мэрэгжлийг сонгож орж ирсэн байгаа. А энэ сургуульд яагаад орж ирсэн юм бэ гэвэл энэ сургууль мехатроник мэрэгжил, мехатроникчийг одоо 2 дахь жилдээ элсэлт авч сургаж байгаа. А тэгээд энэ сургуулийн одоо дадлагын их газар, тэгээд дадлагын тоног төхөөрөмжүүд, тиймэрхүү зүйлүүд маш тийм өндөр түвшинд хангагдсан байдаг учраас би судалж байгаа энэ сургууль руу орж ирсэн байгаа. Мехатроник мэрэгжил маань одоо механик, програмчлал, электроник гэсэн 3 мэрэгжлийн цогц мэрэгжил ба. За, энэ хүмүүс ихлээр төгсөөд ерөнхийдөө жижиг дунд үйлдвэрлэл цаашаа уулуурхаан томтон компани зэрэг ерөнхийдөө боломжтой. Ягаад гэхээр сургуулийн маань одоо ганц даваатал гэх юм бол чадамжид зориулсан мэрэгжлэгсэн утгаараа онл орлоо шууд практик семинар шууд ордог. Тийм болохоо оюутнууд маань хичээлээ ойлгох ойлгоцоо нь маш өндөр байх байдаг. Энэхүү төсөл манай аймгаас гадна Дорнод, Өмнөгов аймагуудад хэрэгжиж байгаа юм. Мөн багш нар мэрэгжил дэвшлүүлэх сургалтанд хамрагдсанаас гадна зөвлөх багш нар оюутнуудад хичээлэг зайх ажээ. 1.5 жил 3 жилийн хугацаатай суралцсан чадварлаг мэрэгжилтэн болохын зэрэгцээ ажлын байраар хангагдах давуу талуудтай гэлээ.